хэрэгтэйд мундаг эсэж штий. Миний хөдөлгөлөө сайн хийгээрэй за. Тэм амархан байхгүй маань. Хоёлоо жаахан л төвччих юм бол мундаг том гимнастикч юм болно шүү дээ. Тэнцүүдээр алдаад байна. Тэнцүүрээ гүйцэтгэнгээ өгдөгөл мэй чамлаад го чам дараад хий. Миний охин өөрийнхөө хамгийн сайнаар л хий. Чи чадна. Ивэлтар олон улсын залуучуудын ногоон наадмыг спортын 25 төрлөөр 2020 оны 9-р сарын 13-наас 20-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо анх удаа зохион байгуулах гэж байна. Их дэлхийн хайрлын залуусаа